Анх одоо 2000 за 10 10 11 оноос гэж сонирхол. Тэгээд хамгийн анх одоо USD JPY гэдэг бусдад дээр 500 доллараар шууд тэр даруйд 30 минут алдаа. Тэгэж анх арилжаанд яг хөл барьжээ. Тэрнээс хойш одоо маш их цаг хугацаа өнгөрсөн байна. 13 жил, бараг 12 жил болсон юм. Тэгээд анх бол одоо 2016 онд яг 24 наснда хөрөнгөний зах зээл, Forex зах зээлээс долларын саятан болж илаа. За тэгээд за энэ одоо боломжтой сайхан зах зээлийг бол дэлгэрүүлэх ёстой байна. Монголчуудаа бас түгээх ёстой байна гэж их хүсэж мөрөөдөж ирсэн. Тэгээ 2019 оноос эхлээд одоо хамгийн анх NFT World Academy-г үүсгэн байгуулад тэгээд сайнтай дотор зөндөө хийлүүлж тэгээд айгүй олон хүнд хүрсэн Forex зах зээлийн сургалтыг бол хийж ирсэн. Бас тэр сургалтаас дамжаад амжилттай арилжаач болсон зөндөө хүмүүс байгаа. Манай бас одоо MOT Capital-ын клиентууд болчихсон байна. Тэгээд тэр цагаас хойш миний мөрөөдж ирсэн ганц зүйл бол би өөрөө маш олон брокерүүдэд одоо зарилдуулж ирсэн, маш олон брокерүүдэд бандуулж ирсэн. Тэр үед зүгээр юу гэж бодож ирсэн бэ гэхээр брокерийн ашиг сонирхол яг юу юм бэ гэдэг гайхдаг байсан. Сая сая хүмүүс брокерийг ашиглаж байхад ямар ч асуудалгүйгээр хурдтай шуурхай арилжаа хийх боломжийг нь яагаад хангаж өгөхгүй байгаа юм бэ гэж маш их боддог байсан. Тэгээд тэр цагаас 2019 20 оноос эхлээд ер нь Монголдоо одоо брокер үүсгэн байгуулнаа. Энэ брокер бол хамгийн хурдан шуурхай, технологийн бүрэн гүйцэтгэл шинжилтэй. За тэгээд хамгийн шударга брокер байх болно. Зөвхөн шимтгэлээр ашиглаа олдог. Өөр илүү дутуу зүйл хийдэггүй. Тэг яг л жинхэнэ зах зээл дээр байгаа боломжийг арилжаачдад олгоё гэж мөрөөдсөөр ирсэн. За тэгэж мөрөөдсөөр байгаад 23 онд одоо MOT FX яг байна. Олон жилийн турш бодож мөрөөдөж одоо төлөвлөж байсан брокер бол үүсгэн байгуулсан. Тэгээд одоо өнөөдөр MOT Capital бид нар MOT FX гэж байсан бол өнөөдөр бид нар MOT Capital болсон байна. MOT Capital маань Монгол улсын номер 1 брокер. За бүх гадаад брокерүүдээс бүх зүйлээрээ илүү хурдан шуурхай та нар хэрэглэдэг хүмүүс ямар вэ гэдгийг мэдж байгаа юм. Яг би өөрөө арилжаач хүн учраас надад юу хэрэгтэй байсан бэ? Би яавал брокерийг сонгох вэ гэж бодож одоо сэтгэлээ гаргаж манай залуучуудтайгаа нийлж, партнеруудтайгаа нийлж хийсэн энэ брокер маань өнөөдөр та бүхний ачаар ингээд Монголын номер 1 гээд ийм сайхан ивентийг зохион байгуулах бас санхүүгийн хүчин чадалтай та бүхнийг бас өөрийнх нь нүүртэй сайхан брокер болж өгсөн байна. Та нартай бүгд баярлалаа. Бид нар арилжаач хүмүүс эрхчлөлтэй хүмүүс байхгүй тийм. Бид нар хинээс ч хамааралтай бус. За заримдаа алтнаас хамааралтай болчихдог болохоос тийм. Байныг хараас болдог. Бүл бол хамаарал байхгүй. Өөрөө өөрийнхөө скетчийг, өөрөө өөрийнхөө эрхчлөөг олж авсан хүмүүс байдаг учраас бас тэр эрхчлөөг мэдрэхийн тулд бас ковбой манхай өмсөж ирлээ. За миний хүсэл зорилго манай залуучуудын тэмүүлж байгаа зүйл бол бид нар Монголдоо номер 1 байгаад зогсохгүй цаашид гадаадын зах зээл рүү бол брокер сервисээ гаргана гэж хүсэж байгаа. Мөн Монголоос гадаадад танигдах арилжаачдыг судалцдаг гаргаж ирэх бас юм хүсэл зорилготой байгаа юм шиг.